Цэцийн дүгнэлтийг хүлээж авах ёстой гэж бодож байгаа. Яг гэхээр ер нь үндсэн хууль бол бид нар сая өнгөрсөн оны 11 сард үндсэн хуулиа дээдлэх ийм одоо улсын хурлын тогтоол баталсан. Тэгээд энэ утгаараа ч гэсэн энэ үндсэн хуулин дээр бол улсын орны тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, хүний эрх эрх чөлөөг хамгаалж одоо баталсан суурь хууль байдаг. Тэгэхээр хүний эрх эрх чөлөөн дотор сонгох эрх бол одоо маш том үүрэг хориол гүйцэтгэж байгаа. Тэгэхэд одоо 71-ийн 10 дээр нь улсын хурлын тухай хуулийн 71-ийн 10 дээр нь хэнийг ч сонгохгүй байгаа эрхийг нь хүлээн зөвшөөрсөн мөртлөө өөрийнхөө сонгох хүмүүсүүдийг сонгоод сонгомооргүй хүмүүсүүдийн сонгохгүй эрхийг нь одоо хязгаарлаж хүчээр тэрнийг нь санал өгүүлнэ гэдэг нь бол яг энэ хүний үндсэн суурь эрхийг зөрчиж байгаа ийм асуудал байгаа. Тэгэхээр энийг эсэргүүцэж байгаа гэх юм одоо хүлээж авахгүй гэж ярьж байгаа үндэслэлүүдийг харахад бол ер нь улсын намтай холбоотой, нэр дэвшигчид хоорондын зөрчилтэй холбоотой, улсын намуудын төлөвшөлттэй холбоотой, тойргийн хуваалттай холбоотой, сонгуулийн тогтолцоо системтэй холбоотой. Өөрөөр хэлбэл энэ бол одоо хоёрдугаар асуудал. Дараагийн асуудал хүний эрх, энэ сонгох эрх бол үндсэн суурь эрх учраас энэ эрхийг хангаж өгөх хэрэгтэй гэж бодож байгаа. Жишээлбэл одоо жишээ авъя л да. Энэ сонгуулийн тогтолцоо маань илүү эрх барьж байгаа юм уу олон танигдсан намуудад л илүү давуу талуудыг олгож, жишээ авахад энэ хоёрдугаар тойрог дээр 10 мандаттай байсан байна. Тэгээд эндээс Монгол Ардын нам, Арц нам, Үнэн ба Зөв нам, Иргэний хөдөлгөөн намаас 10 хүнээр дэвшүүлээд бусад намаас нэгээс 4 хүнээр дэвшүүлсэн байна л да. Тэгэхээр ингээд яг тэр дунд одоо өөрийнхөө одоо сонгох хүнээ дэмжиж сонгочоод үлдсэнийг нь хүчээр энэ саяын нэр дэвшсэн намуудаас сонгохоос өөр аргагүй ийм болчихоо. Тэгэхээр энэ бол бусад тойргууд дээрс яг адилхан иймэрхүү дүр зураг харагдаж байна. Тэгэхээр энийг үндсэн хууль улсын их хурал дээр бас бид нар хүн төвтэй хууль эрх зүйн орчин бий болохоор одоо зорьж стратеги төлөвлөгөөгөө гаргасан байгаа. Тэгээ үндсэн хуулийн зарчим ч байна. Тэгэхээр улсын их хурлын гишүүдийг үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээн авч энэ сонгогчдын хүний эрх сонгох эрхийг хангахыг хүсэж байна.